байна цаана. Та бүхэнд хичээлийн шинэ жилийн мэндийг хүргэе. Ингээд Америк нэгдсэн улсын элчин сайдын яамнаас 9 сар төлөвлөсөн ажил, нээлттэй үйл ажиллагаа, тэтгэлэгт болон солилцооны хөтөлбөрүүдийн талаар мэдээлэл хүргэе. Америк нэгдсэн улсад өөрийн судалгааны чиглэлээр 6-аас 9 сарын хугацаатай судалгаа хийгээд ирэх боломжийг олгодог Fulbrighting зочин судлаач хөтөлбөрт 9 сарын 27-ны 8 цаг хүртэл онлайнаар үргэлжлийн материал хүлээж авч байна. Монгол улсын дээд боловсролын байгууллага судалгааны институт зэрэг байгууллагад судалгаа явуулж буй доктор болон түүнтэй дүрх эрдмийн зэрэгтэй багш судлаач нарыг өргөдлөө явуулахыг урьж байна. Мөн Америк мэргэжилтэнтэй 42 хоног хүртэлх хугацаанд хамтран ажиллах боломжийг олгодог Fulbright-ийн мэргэжилтний хөтөлбөр 9 сарын 27-ны 8 цаг хүртэл онлайнаар үргэлжлийн материал хүлээж авч байна. Энэхүү хөтөлбөрт соёлын дээд боловсролын эрүүл мэндийн төрийн бус зэрэг байгууллагуудад тодорхой заасан чиглэлийн хүрээнд өөрсдийн хэрэгцээ шаардлагад тулгуурласан төсөл боловсруулж оролцох боломжийг олгодог юм а. Дашмт тулахад энэ жил Fulbright хөтөлбөрийн 75 жилийн ой тохиож байгаа бөгөөд манай элчин сайдын яамнаас Fulbright-ийн олон төрлийн хөтөлбөрийн төгсөгч мэрэгчлүүдтэй хийсэн подкастыг хөргөж эхлээд байгаа билээ. Энэ оныг дуустал 2-7 хоног тутамд явагдах подкастын цувралыг манай YouTube хуудас болон подкастын бүхэн сувгуудаар The Embassy Pod сувгийг дагаж сонсох боломжтой байгаа шүү. Кино сонирхогч хүүхэд залуус та бүхнийг Монголын кино институтээс зарлаж буй усны тухай хүүхэд кино уралдаанд идэвхтэй оролцохыг уриалж байна. Улаанбаатар хотын хүн ам болон аж ахуйн үйлчлэгчдийн хувьд ус ямар их ач холбогдолтой болох тухай сэдвтэ богино киног уралдаанд хүлээн авч байна. Бүртгэл үн төлбөр бий ба 9-р сарын 15-ныг дуустал үргэлжлэх юм а. Энэхүү уралдааныг Мянганы сорилтын корпорацтай хамтран зохион байгуулж байгаа ба уралдааны өдрөмж Шангилийн Санта дараах холбоосоор орч дэлгэнгүй танилцаарай. Англи хэлний багш нар болон англи хэл бидаан суралцагчид анхаарлаа хандуулна уу? Англи хэл сурч байгаа суралцагчдаа English for Career Development мөнгийг санал болгож байна. Энэхүү сургалтаар та бүхэн англи хэлний мэдлэг эзэмшийн зэрэгцээ, ажил хайж, өргөдөл бичих болон ажлын ярилцлах нь хэрхэн бэлдэх зэрэг олон чухал чадваруудад суралцах тул та бүхнийгээ урьж байна. Мөн English for Tourism Professional сургалт 9 сарын 27-ны хүртэл нээлттэй байгаа тул та аялал жуулчлалын салбарын талаар мэдлэгээ нэмэгдүүлэнгээ англи хэлээ сайжруулах боломжтой юм а. Англи хэлний багш нартай зориулсан онлайн сургалтад хамрагдан мэрэгжлийн ур чадварыг хөгжүүлэхээр төлөвлөж байгаа багш нартай зориулсан Integrating Critical Thinking into the Exploration of Culture мөнгийн бүртгэл 9 сард нэгдэх гэж байгааг тулахад татай байна. Доор хаягаар орж дэлгэнгүй мэдээллийг аваарай. Хэрэв та дээр дурдсан сургалтад оролцож амжихгүй байгаа бол 14 хоног тутамд 5 гаргийн 20 цагаас явагддаг Facebook Live цуврал сургалтад оролцсон мэрэгжлийн ур чадварыг хөгжүүлэх онлайн сертификат авах боломжтой юм а. Англи хэлний багш нарт зориулсан Facebook Live цувралын 12-р дугаарыг 9-р сарын 15 болон 29-ний орой American English for Educators хаягаар оролцохыг санал болгож байна. Америк суралцах хүсэлтэй оюутан залуус зориулсан Education USA Mongolia төвийн мэдээлэл хүргэе. 9-р сард дахлах ангийн сурагчдад зориулсан Америк сурах 5 алхам сургалт зохион байгуулагдах бөгөөд уг хөтөлбөрийн талаар танилцуулга болон бүртгэлийн мэдээлэл 9-р сарын 1-ээс эхлэн Education USA төвийн цахим хуудсанд нийтлэгдэж олон нийтэд хүрч эхэлнэ. Уг хөтөлбөрийн зорилго нь сурагчдад үе шаттайгаар Америкт амжилттай суралцах чиглэл, зөвлөгөө, тэтгэлэгт хөтөлбөрүүдийн талаарх мэдээллийг олохоос гадна хувь хүний хөгжил, мэрэгжил сонголттой холбоотой олон сонирхолтой сэдвийн хүрээнд зочин илтгэгчийг уриалж явуулдаг лээ. Education USA Mongolia Америкийн ихтэй сургуулиуд болох Hamilton, McAllister, Richmond College-уудын төлөөллөлтөд хамтран тухайн сургуулийн оюутны хотгоноор аялах цахим маялыг зохион байгуулна. Уг цахим хөтөлбөрийг дамжуулан оролцогчид тухайн сургуулиудын талаар бүрэн дүрэн мэдээллийн сургуулийн төвөөс шууд авах боломжтой юм. Мөн тус төвөөс 7 хоног бүрийн нэгдүгээр өдөр Америк ихтэй сургуулиудад коллеж төгсөн Монгол төгсөгчдтэй хийсэн подкастыг бэлтгэн хүргэдэг лээ. Өргөдсөн цочид маань өөрсдийн Америкт суралцсан түүх, сэтгэл үлдсэн дурсамж, амжилттай сургууль дэлсэн туршлагаасаа хуваалцаж, Америкт суралцгаар төлөвлөж буй сурагчдад хандан өөрсдийн үнэтэй зөвлөгөө, мэдээллийг энэхүү подкастаар дамжуулан хүргэдэг юм а. Мөн лав гариг бүрийн Америкт төгсөгчдийн холбоо буюу MASA Alumni Story буюу Америкт төгсөгчдийн түүхийг нийтлэл болгон хүргэж авъя лээ.
Education USA Mongolia Америкийн ихтэй сургуулиудын талаар мэдээлэл, тэтгэлэг хөтөлбөрүүдийн танилцуулга болон олон улсаас зарлаж буй цахим арга хэмжээ сургуулиудын талаар мэдээллийг түгээж ажилладаг ба тэдний Facebook хуудсаар орж дэлгэнгүй мэдээллийг аваарай. Улаанбаатар хот дахь Америкийн төвөнд олон нийтэд үйлчилж эхэлснийг дуулахад таатай байна. Улсын онцгой комиссаас гаргасан шийдвэр хариуцлагын гэрээний дагуу халдвар хамгааллын дэглэмээ баримтлан номын сангаар үйлчлүүлэх боломжтой байгаамаа. Ингэхдээ уншлагын танхимын дүүргэлтийн 30% тооцож ажлын өдрүүдэд 10-18 цагийн хооронд ажиллаж байна. Харамсалтай нь гэрээр ном олохгүй байгааг анхаарна. Уншигч та бүхэн номын сангаа зорин ирж үйлчлүүлэхдээ халдвар хамгааллын дэглэмээ сахин үйлчлүүлэхийг хүсье. Өөр нэг баяртай мэдээ гэвэл тун удахгүй буюу 9 сард Дархан хотод Америкийн төв гэр бүл хүүхэд залуучууд хөгжлийн төв дээр нэгдэж үйл ажиллагаагаа эхлэх гэж байгаа лээ. Манай Америкийн төвөөр үйлчлүүлснээр англи хэлний мэдлэг, үр чадварыг дэвшлүүлэх, Америкийн соёлтой танилцаж, сүүлийн үеийн сонин сэтгүүл, ном хэвлэлийг цаг алдалгүй үзэж танилцах боломжтой юм аа. Ингээд хичээлийн шинжлэх ухааны мэндийг дахин хүргэе. Дараа уулзлаа. Баяртай.